Асуудал. За, эхэлье. За, эхэлье. эхлэе. Аа, энэ Аа, сайн байцгаана уу? Орой минь. Орой мэнд. Хай. За, ингээд олоолаа цуглаад гэж одоо нэг Zoom дотор ороод ингээд маф тоглох гээд байж байна карантинд одоо 100 мянган subscriber-ын бас одоо нэг жижигхэн special бэлэг. Тэгээд одоо ямар ч эхлээд бүгдээрээ эхнээсээ мөгийгөөс эхлээд бас карантинд одоо яаж нээж гялс гялс сайхан товч тодорхой яриад явчих. Юу хийж байна? Гэртээ амарч байна. Юу ч хийхгүй. За, би бас амраал тоглоол байж байна. Манай Даби юу хийж байна? Би бас шүндэн тоглоо. Яг нойр одоо бол яг солигдчих. Оройн 11 цаг бол миний өглөөний 11 цаг маг шиг. Ер нь. За, тэг яриад яваарай. Зулаа. Би тэгэл бас нэг хоол хийгээл кино үзэл унтаал тэгэл тийм л юм хийж. Өдөржингөө суусаар байгаа. Унтаад. Ганцаараа. Тэгээд унтаж гартайгаа яа. Ой ой ой. Карантинаас хойш ангуудаа өөрийгөө юм дэлгэцээр ингэж харж шүү. Манай карантин болмош үнэхээр царай олон хонож шүү дээ. Одоо за хүмүүст гялс тайлбарлчих. Ерөнхийдөө бол одоо миний дэлгэцэн дээр харагдаж байгаагаар ингээд нэгээс юу вэ? 7 8-ын хооронд ингээд тоолцсон, номерлцсон байгаа. Би өөрөө хотын дарга. Тэгэхээр би одоо энэ хүмүүст ерөнхийдөө нэгээс 8-ын хооронд та хэд өөрсдөө тоогоо сонгочоорой. Би ингээд кодолцсон байгаа. Одоо энэ тооноосоо өөрийг ч хэлсэн байж болно. Тэгээ яг хөө тэндээсээ хувь чатаар нь би маф болсон, хулгайч болсон, юмч болсныг гялс DM-ээр биччихье. Тэгээд алах асуух хүнээ ерөнхийдөө бол одоо дэлгэцэн дээр тоогоор нь хэлээд ярьж болно. Одоо юу гэдэг мөөгийг алмаар бол одоо нэг гэдэг ч юм уу те. 2 3. Хотын даргаа авъя гэвэл яах юм? Сумын яваа зэрэг авъя гэх юм. Тоо байхгүй зү дивж үзэл. Тэгээд алаад явчихнаа. Чи түрүүлээд алуулах байлгүй дээ төөгөө. Маа Боб Сааб ахыг бараагүй шүү. Манай харуудыг бараагүй шүү. Одоо хаалга чинь төгшөх үү дээ. Төгөө гараад ирдэг. А нэгээс 8-ын хооронд та зөө тоонууд авчихгүй юу? Хэлчих бүгд. Одоо энд байгаа тоогоор байх. Энэ байгаа тоогоор л явчих. Энэ байгаа тоогоор явчих. За, окей. За, чи одоо зүүмээр нь бичээ да тий. Одоо наад орку чи наад private chat чи шалгаж. За, Facebook-ээр бичээ. За, бүгд тэр авцсан уу? Авцсан. За, яг эхлээд шууд унтаа зүгээр сэрээ да тий. Тэгээд. За, гол нь шударгаар унтна үстэй. Тий, шударгаар унтна үстэй. Дараа нь бичлэг болоод явчихвал тэгээд онгоо шүү дээ. Харж толгой доош. Тэгээ. За, хот унтаарай. Доош харал. За, хот унтаад маф хулгайч сэрнэ. Хоёр хулгайчтай байгаа. Хулгайчин сэрээрээ. Энэ сая тэнгээ хөдөлсөн сая. За, хулгайч нь унтлаа. Энэ яг тэнгээ хануу хоёр сая хөдлөлөө дээ. Цагдаа сэрээрээ. Чимээ сонслоо. Цагдаа. За. Цагдаа унтлаа. Харин харахгүй байна. За, эмч сэрээрээ. За. За, эмч унтлаа. За, хот сэрээрээ. Ерөнхийдөө бол ингээд танилцаад явчихлаа. За, өчигдөр манай хотод карантин тогтоожээ. За, ингэсэн шүү. Хулгайч сэрээрээ гэхэд миний утас яг жоохон хануу тал руу жоохон чичирсэн шүү. Аа. Нөгөө хулгайч авчихаараа ингээд нэг юм сонь царайтай болчих. Харин тий. Царайнуудыг сайн харах хэрэгтэй. Мөөгийн бол гөлийчээд бас нэг орон байрны хулгайч гэж. Энэ хулгайч цагдаатай байна да. My name is малын хулгай гэж байгаа шнэ. Энэ ямар хэлдэггүй юм те ингээд. Мөгчөн цаанаас нь хулгайч цагдааг нь тааруулж байгаа шүү дээ тий хотын дараа. Би түрүүн бичсэн байсан байхгүй ингээд дараалал тэр тоогоор одоо та нар руу яг энэ тоогоор би мөөгийг хулгайч болгосон байх магадлалтай ах гэж бодож байна. Одоо тэрээсээ болооч тий. Аль санаа байна. Одоо зүгээр л гэж бодсон юм. Мэддэг санаа байна. За яхаа хэдүүлээ тэгээд За яхаа Одоо зүгээр яхаа унтах юм уу? Төв байх юу? Одоо ярих юм уу? Йоо ингэж Яг унтын яах вэ? За төөг ахтай гацсан чи. Юу гэнэ? За ингэж байхгүй юу? Хануучин яг нэг юм тий, хануучин нэг юм новшин юм авчихаар яг ийм болчдөг байхгүй юу? Харин тий, наа чи харин алга болчих. Тий. Тий. Наа чи эргэн авсан байсан бол аймар одоо зажигнаж байгаа заа. Тэгээд эргэн аваагүй болохоор наа чин ингээд өөр юм авчихаараа за юу ч гэсэн эднүс эндээ алалцчихаг би эндээ ажил хийсэн царай гаргая гэж сууж байгаа байхгүй. Йоо наад чи мэдэн шүү би. Тэмээ хариулсан юм буурынхаа занг авдаггүй гэж. Уг нь бол чарлаа л байж байгаа да. Тий, наа чи бол жавжганж л байх хэвээр. Жавжганахгүй байна гэдэг чинь болж байгаа. Ер нь бол даби бол хулгайч явах магадлал өндөртэй. Даби бол чамайг Даби бол хулгайч явах магадлал аягүй. Тэр хулгай хийдэг байж болно заяа. Тоглоомн дээр. Улаан цам хулгай хийдэг тийм үү? За хэлээ яг унтах шууд эсвэл. Нэг унтъя та. Тэгээд чинь тэгээд Тэгээд нэг мах хүн энийг алчин үстэй. Шууд хүн алчих юм байна. Тэгэхээр унтахгүй байсан гэдэг. Унт болох байж байгаа аймар тийм нэг харанхуй юм. Ханууг хасчих. Үгүй ханууг биш би Дабиг. Би бол хоёрыг гэж бодож байна. Хамгийн эхэнд унтъя гэсэн санааг хэн гаргалаа? Түрүүн. Харин тий, тэр хүнийг Тэр хүн сэжигтэй дээ. За би гаргаагүй шүү. Ой таасаа ихлэ унтъя гэж. Бүгд чинь тэгсэн штэ. Ер нь унтцгаах юм уу яах юм гэсэн штэ. Энэ хүмүүсийг чи яг яагаад энэ мөнхүшийг ер нь хасч болдгүй. Дандаа л Тэгвэл хотын дарга алчээ. Үгүй яах Би одоо хасагдаад хэвтэх шиг гэр орондоо тусалж байвал яа гэм мөнхүш. Сүмээ базрыг уу. Хоол их. Энэ чи манай хотын дарга. За яахаараа. За би бол яаш алж яах юм бэ? Мөнхчөө цагаан андаа яриад байвал яриад. Ер нь бол ингэ л та. Яг хоо би зүгээр гормын санал дэвшүүлэхэд ийм байгаа байхгүй. Хэдүүлээ ингээд онлайнаар хийж байгаа юм чи шууд ингээ хасагчвал одоо бас хэн хэнд нь бас хэцүү л байна яг хоо. Эхний удаа унталтай хийгээ тэгэл одоо алуулаад алуулаад. Чигтээ үхэж идэг шүү. Би бол үхэхгүй. Яагаад ч үхэхгүй би. Ер нь л унталтыг дэмжиж байгаа хүмүүс Рошоноос би immortal авцсан хүн, мөнхийн immortalтай хүн байна би. Өөрийгөө эмчлэх юм уу ер нь? Мэдээж эмчлэхгүй яг өөр өөртөө тарьдаг үстэй. За тэгвэл яах вэ? Аа би бол одоо 30 секунд ярьчаа шууд шийдээ гаргая. Унтах уу хүн нухах уу гэд. Үгүй яг бүгд дараалал нэг нэг ярьчих юм уу зүгээр 5 секунд. Тэрийг одоо ярих юм алга уу. Би одоо юу яах хэнийг яах. Зүг зүгээр байгаа хүмүүс За тэгвэл мөнгөө шиг алъя. За мөнгөө шиг тэгье тэгье. Аа тэгье тэгье. За мөнгөө шиг Миний косок дээр унтчих. Йой. За шийдэ шийдэ. Мөнхөө шиг асуулт асууя асууя. За мөнхөө шиг асууя. За саналаа оръё. Та нар байж та. Та нар яагаад юу юугүй шууд Яагаад намайг асууад зүгээр үеж Үгүй манайхаа чи хулгай нэг л сэжигтэй байна. Хэн ч байсан алын алын л гэдэг юм. Би бол зүгээр хэдээд шүү дээ. Би эмч учраас би бол үхэхгүй. Харин одоо яг зүгээр сэжигтэй хэн нэг хүнийг алъя гэнгүүт шууд алъя гээл энэ гэдэг чи одоо. Нэг ч алсан би гараа өргөё. Аймар алын малын гэсэн юм чи яагаад намайг алах гэж. Би бол зүгээр эхний ээлжинд унтъя гэсэн шүү дээ. Би ингэх гээд байгаа байхгүй. Эхний унталтаар бүгд унтъя. Би дараагийн сэргэлтээр би амьд байх болно. Энэ толгой жамал сэжигтэй удаа эхэллээ шүү. Энэ хануу амьд уу? Ийм хүн биш те. Наа чи хулгайч очихоор гүйлцээд ингээд. Мань логик нь ойлгохгүй гэж нэг үг мэдэхүү та нар. Гэлбэлцээл тэр байз цохож ядаад харж байна. За хүн нухах юм уу унтах юм уу? Одоо шууд саналаа оръё. Тэгэхээр хүн алах юм уу унтах юм уу? Унтъя. Би унталтын дараа би сэрүү амьд байх болно. Тийм учраас хулгай унтна гэж. За гялс хүлтийг суугаад. За энэ дээрээ санал орооч. Хүн унтах дээр гараа өргөчээ. Унтах дээр гараа өргөчээ. За хоёр хүн унтах юм. За унтъя унтъя унтъя. За унтахгүй дээр гараа өргөе л да даргаа. Унтвал унтъя. За чи унтах дээр хүмүүс гараа өргөе. дээр яг хоёр хүн гараа өргөчлөө. За унтах дээр гангаа өргөөрэй. Унтах дээр юм уу? Юу юм бэ? Унтах дээр унтах дээр унтах дээр. Муугийн тулгаа хоёр жагс сэжигтэй. Нэг мафа алчаад унтсан дээр ба. Аа да би чи өөрөө үхэн штэ чи ингэж ярьж ээж үе. Э? За харж энэ дээр гараа унтахгүй дээр гараа өргөе. Унтахгүй дээр гараа өргөнө. За унтахгүй дээр. За, энэ мөөгийн ярьдаг логик ухаанаар бол мөөгийн ер нь энэ хоёр тийшээгээ яагаал нэг жоохон сэжигтэй байна ялцчихгүй. Тэгэхээр яагаар болчихоо? Биш байхгүй юу? Мөөгийг алъя. Мөнхбат жоохон За, унтахгүй болчихлоо. За, унтахгүй болчихлоо. Унтахгүй. За, хэнийг алах юм бэ? За. Мөөгийг. Мөөгийг алъя. За, ингээ одоо ингээ наад чи одоо ингээ сүүлийн гурван нэвтрүүлэг дээр дандаа намайг алах. Одоо нэг жоохон тоглоом сонирхолтой болох юм л та. Ганга. Надад намайг мөөг ахыг алъя болоод явчих юм. Надад ийм санаа төрж байна. А урд нь бол нөгөө нэг яг өөрсдөө сугалж байгаад яадаг байсан болохоор нөгөө нэг хулгайч цагдаагаа тааруулдаг байсан болохоор мөөгийн рүү дайрдаг бол буруу байсан л та ялцчгүй. Энэ удаад болохоор бас чамайг яахыг чи үзэх гээд чамайг одоо маф тааруулсан байна. Чамд ямар санаа байгаа юм тэгээд? А хоёрдугаар болохоор юу вэ гэхээр сайн мөөгийг анзаарахад мөөгийн эхлээд алъя гэдэг дээр гараа өргөчөөд дараа нь нөгөө унтахгүй гэсэн чинь бас гараа өргөж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт мөөгийн бол урд нь бол яг иргэн юм уу ямар нэгэн цагдаа магдаа ийм хүмүүс байхдаа бол яг өөрийнхөө үзэл баримталд бол яг ингээд тууштай байдаг хүн энэ удаад бол тэгж чадахгүй байна. Тэгэхээр бол миний бодлоор яа гээд байгаа юм бэ? Энэ удаа чи иргэн юм уу яа уу яа. Ална. За, мөөгийг алъя. Мөөгийг алъя. Үгүй намайг биш ээ. Ингээ хануг ал та. Ямар ч тоглоомд орохгүй аа үнийг. Ямар ч юм уу хануу? э? Би надад зүгээр нэг ийм үндэслэл заяа. Биш ээ, над нэг ийм үндэслэл заяа. Мөөгийн хуульч хүн заяа. Наад хүн чинь хулгайч байж ерөөсөө үзээгүй учраас ингээд сонин твдээд хоёр санал дээр гар өргөж өргөөд тий, яг тэгээд байгаа заяа. Сайхан шээ гэдэг. Урд нь яг л нэгээрээ л яадаг байсан шүү дээ. Сая бол бүр алъя ч гээл унтъя ч гээл. Би бол ингээ. Нэг нь зүгээр шээж идэг шээ. Саналаа өгөө, саналаа өгье, саналаа өгье. Саналаа өгье. Осолж ямаа баадаг л үстэй. Бэ итгэх үе. Тулгаа энд тулгаа осолтой шүү. Би бол жирийн иргэн нэр шүү. Одоо худлаа нэг нэг энэ рүүгээ хоёр хүн санал хоёр хүнийг дэвшүүлээ. За, нэг нь мөөгийн байна, нөгөөх нь хий. Би унгаж байгаа сонсогдохгүй байгаа үстэй. Намайг авраа. Энэ хануу мануу одоо юу Мөөгийн ах дээр саналаа өгсөн. Мөөгийн дээр саналаа өгье. За, окей. За, ингээд Мөөгийн асуулаа. Чи зүгээр аль тэр унтахтай одоо тэгээ хасагчаа хараа сууж иж болно шүү дээ. Тийм юм уу чи. Мөөгийг одоо мьютлчих заяа. За би За, За би Хот унтъя. Хот унтъя. За унт. За. За, хот унтаараа би бүгдийг харж байгаа шүү. Да би толгой жоон доош болов. Би жинхнээс орлоо. За, хулгайчууд сэрээрээ, маф сэрээрээ, маф сэрээрээ. За, хэдийг алах вэ? Тоогоо. За, хэдийг За, тоо. За, аль нь вэ? Аль нь вэ? Аль нь вэ? Гараад тийм. За, ойлголоо. За. За, хул маф унтлаа. За, цагдаа нар сэрээрээ, цагдаа сэрээрээ. Цагдаа сэрээрээ. Би нар гэж олон тоон дээр ярьсан учраас мөөгийн бол За, цагдаа сэрээрээ. За, хэнийг сэжиглэж байгаа вэ? За, байж байгаарай. Оо, Sorry, биш, би хүнтэй ярьсан шүү, байж байгаарай, sorry. Ангаа би чамайг илж чадахгүй шүү. Тэнэг баг. Одоо чи үхэндээ дараагийн сэрэлтэнд. За, гангаж хийж боллоо. Болцоо. Болсон уу? За, цагдаа унтаарай. За, иргэд дугаараарай. За, эмч сэрээрээ. Хэнийг эмчлэх вэ? За, ойлголоо, унтаарай. За, хот сэрээрээ. За, өөр чинь карантинтаас чинь нэг алчгаар хүүхэн гарч явж байгаа алуулсан байна. Оо. За, Энэ амнаас олж алуул. За, баяртай тулаа. За, чихт альжгалсан юм аа. Дудаа За, одоо хэдүүлээ яг цаг хараад 5 3 минут ярьчих. Сая гангах цагдаа гэдэг нь багт болчихлоо. Тэгэхээр гангахын талд ороод мафа алъя тэгэхүү. За тэгээ ганга хэнийг алъя гэж бодож байна. Одоо шууд чи зүгээр л чи л одоо тоглоомыг авч яв. За. Цагдаа чи хэдэн цагдаа байгаа лээ? Даргаа. Мэдэхгүй та мэд. Чи ганцаараа л байгаа шүү дээ. Энэ бол тоглоом 2 цагдаа 2 маф 3 иргэн 1 эмчтэй эхэлсэн. За. Тий. А хоёр цагдаа байгаа юм уу? Тий. Зүгээр. Нэг цагдаа чинь нөгөө цагдаагаа мэдэхгүй шааж шүү дээ. За би алах хүнээ алах уу? Оо ямар дураараа юм бэ та? Юу яриад байгаа? Чи бид Би яг цагдаа хүмүүсээ биднүүс итгүүлж итгье л гэж байхгүй. За. Бас хөөрхөн харгалаад би энд өөр юм ярьж ирсэн. Би Асуусан. Үнэн. Бодоош мартаа шатсан. Аа асуугаагүй наам чи өө наам чи. Цагдаа биш юм биш үү? Гацаад байгаа юм уу хөөрхий? Гацаад Хоёрыг юу гэж бодож байгаа ард түмэн? Миний хоёр дээр харагдаж байна. Хоёр дээр даби байна. Би байна, би байна. За. Тэгэхгүй би ер нь юу ч бодохгүй л. Бодохгүй. Би угаас Та нарын дүрс яач вэ? Харин дүрс чи яач вэ? Харин дүрс орж ирэхээ больчлоо. Гарч ирж л шүү дээ. Орж ирж байна. Одоо орж ирж байна. Юу За ер нь бол хоёрыг нухчих. Өө за би бүр одоо яаснараа Чи үндэслэлээ ярил дээр гэхдээ Гангаа яагаад вэ? Үндэслээ. Гэхдээ би цагдаа болох гэж. Хануу зүгээр хоол идээ сууж идэг шээ. За над дээр та хэд гацчихлаа шүү. Байж байгаарай. Тэгээ паузлаач. Над дээр За яаж юм? Болж байна уу? Дан гах дээр бүгдээрээ харагдаж байгаа юм уу? Харагдаж байна. Бүгд харагдаж байна. Тийм үү. Над дээр юу харагдахгүй. За түрүүн зулаачин хэнийг сэжиглээд байлаа. Тэр хүн л яг хулгайч болж таарлаа шүү. Би яриа яг тэрийг яг Зулаачин хэнийг сэжиглээд байсан байхгүй юу? Мөөгийг сэжиглэж байгаа Мөөги унтсан. Тэгээд өөр хүн сэжиглэсэн юм болов уу? Өөр хүн сэжиглээгүй. Надад бол Даби айгуу сэжигтэй санагдаж байна. Яг л Даби Guys байж байгаарай. Бол асуусан хүнээ л яа л та. Та тэгэхээр цагдаа биш үү байхгүй юу? Асуусан хүнээ гэх юм бол тэгэл чи л байна шүү дээ. Даби чи яг юу юм? Та нөгөө цагдаа би энгийн иргэн шүү дээ. Та нөгөө энгийн иргэн Аа за. Хоёр цагдаа байгаа та. Тэгээ хоёр цагдаа угаасаа бид нар чинь дундаасаа асууна шүү дээ. Тэгээ нөгөө цагдаагаа мэднэ. Нөгөө цагдаа байгаа гэдгийг мэдэхгүй. Би ганц цагдаа гэдэг юм шүү дээ. Тэр чинь би гайхаа. Нөгөө хулгайч чинь хэн Даби? Нөгөө хулгайч арай. Мэдэхгүй. Алын наа чи ярьж За наа чи би царай айгу худлаа ярьж чаддаг. За Даби дээр санал хураавал хураая. За Даби дээр гараа. За. Би ер нь гэхдээ тэр иргэн Тэгээ би сая нөгөө угаасаа л иргэндээ хөдөөний иргэн гэхэд Дабиг алъя гэж бодож байсан баг. За тэгвэл санал санал хураач юу. За Даби дээр санал хураач. Топоз орсон яад. Та нар ерөөсөө харагдахгүй гараа өргөч. За 1 2 Даби. Одоо бүгд л хасж байгаа юм биш үү? 3 4 бүгд л хасж байгаа юм байна тий. За. За Даби. Баяртай нэг хулгайчаа аллаа. Нэг хулгайчаа аллаа. Энгийн иргэн байж чадсангүй үнэхээр муу энгийн иргэн байлаа. Тэгтээ цагдаа хэнийг алах вэ гэхэд за байж байгаарай гэдэг бол хамгийн тэнэг ш. Би өөр Аа хэн байгаа харуул хэнтэй ясна харуул хараа. За унтах уу? Одоо юу вэ? Одоо таван үлдсэн байгаа юм тий. За хот унтаад. Эмчээ намайгаа авраарай эмчээ. За. За Мавс ирээрээ. Мавс ирээрээ. За. За. За унтлаа. За цагдаас ирээрээ. За Гангаа дугаарваа. За цагдаас ирээрээ. Хэнийг асуух вэ? Хэнийг асуух вэ? За гацсан шүү. Дахиад үзүүлээрэй. Худалдаа цагдаа. Ханам ухаан минь наад аяр тамга хаш дуурахгүйгээр хийж болохгүй юу? За байж байгаарай. Ойлгомжгүй юм болоод шүү. Хуруугаараа үзүүлээч дээ. Хэдэн номерыг асуугаад байгаа юм бэ? За. Тэгэл болно штэ. За. За цагдаа унтлаа. За энэ сэрээрээ хэнийг алах вэ? Ханх тэнэгийг эмчлэх. Хэнийг алах вэ? Хэнийг эмчлэх вэ? Зүгээр Ганх тэнэгийг алж яадаг шаасан. Ганхыгаа Нөгөө ганхыгаа ганх тэнэгийг эмчилсэн дээ За байж байгаарай. Эмч гацсан. Аа за ойлголоо. За. За. За эмч унтлаа. За хот сэрээрээ. Хот сэрээрээ. За юу болов? За өчигдөр ямар ч гэмт хэрэг гарсангүй. Ямар ч гэмт хэрэг гарсангүй. Оо. Аа аллага болоод Аллага болоод яасан. Мэдэхгүй ямар ч юм бол гарсангүй. За ингэсэн байна манайхаа. Над руу дайрсан биш үү? За ёо. За. За гэж. За тэгээд Яг зүгээр над руу. За. Харин би тэгээд би өөрийгөө эмчилсэн байна. Одоо бүгд А өөрийгөө эмчилсэн юм уу те? За. Гангаа. Чи яг цагдаа муу юм уу? Би цагдаа. Чи хэн сая энийг асуусан? А? Хэнийг асуусан? Би мөхөөсийг долоог асуусан. Аа тэгсэн чи юу чинь? Ингэсэн. За арай. За тэгвэл Мөнхөрш дээр санал хураачхъя л даа гэс. Хөө. Наа чи цагдаа биш вэ шүү. Би зүгээр иргэн шүү. Тоглоом одоо ингээд мэдэгдэн штэ. Би зүгээр л иргэн дээр надад Мөнхчөнгөөс иргэн гэсэн мессеж л ирсэн. Өөр юм ирээгүй. Өөр тоомооч ирээгүй. Хүмүүс зүр тоо явуулсан. Ямар ч байсан Зулаа бол цагдаа байсан юм байна. Нэг одоо бол нэг цагдаа л байгаа юм. Эсвэл бүр огт хоёр цагдаагаа эхэндээ аваа ичиж бид нар. Үгүй цагдаа хоёулаа байгаа. Хоёр цагдаа хоёулаа байгаа. Аа тийм. Хоёр цагдаа хоёулаа байгаа. Хоёр цагдаа хоёулаа байгаа. Дуусна үстэй. Тий. Ер нь Хануу ер нь тоглоомд орох юм уу? Чи нэг юм хэлээч. Үгүй наа чинь тоглоом яг зогсоогүй. Хамгийн их ороод хамгийн мичиг хийжэл байж шүү дээ. Хамгийн юм чинь хэлээ дээ. Хийчихэл байж шээ. Бүх юм чинь би тодорхойлгоч л байж энд. Тий. Юу гэсэн үг юм? Ойлгохгүй. За. За мөнхөс дээр зүгээр саналаа хураач хураач. Би бол яач. Би хураагдаж төгөө гараад ороод ирж байгаа юм биш үү? Би гангахтай хамт хураагдсан шүү. Тэрийг хэн шийдэх юм? Харин та нар саналаар гангах угаасаа цагдаа биш үү? Гэ цагдаа хоёр цагдаа хоёулаа амьд байгаа. Төөгөөгийн тоо нь хэд байлаа? Буцаа байхгүй болсон шүү. 9 гэл 6. 6 байсан, 6 байсан. За тийм 6 байсан. За яг зүгээр надад бол ийм санаа. Төөгөө Мөнхүүш хоёр дээр санал хураачих. Эхний санал бол байна. А юу нэг хулгайч бол нухацсан шүү дээ хэдүүлээ. Би бол нэг хулгайч байгаа. Нэг хулгайч. Тийм гэж юу? Та нар намайг бол нухацсан. Сэжиглэж байгаа бол хулгайх энэ төр би бол гангахтай хамт яана уу. Гангах бол угаасаа цагдаа бол биш үү? Цагдаа. Би бол цагдаа. Гангахтай хамт яана гэж. Санал асуу намайг алах гээд байгаа байхгүй зүгээр хөөжээс чи гангах намайг асуусан чинь намайг хулгайч гэсэн гэж. Би бол гангахтай хамт санал авна. Төөгөө юу гэж бодож байна? Ганга бол цагдаа цагдаа. Яаж мэдэж байгаа? Наа чи харин түрүү бүр улаан цагаан азаартсан байхгүй. За хэнийг алах вэ? За байж байгаарай гэх. Тий. Үгүй ээ. Нод хануу чинь биш биш. Look at him. Яг одоо байж байгаа царайг нь хар тий. Энэ бол ийм хүн биш шүү. За би бол яг хануу гэж бодож байна. Хануу Мөнхүүш хоёр л байх юм. За би бол хануугаа өмөөрнө. Яагаад гэвэл хануу цагдаа. Би гангахтай хамт яая. Би зөв гангахтай хамт. Бас би үхсэн чинь нэг цагдаа үлдэн шүү дээ. Тэгэхээр бол асуудал байхгүй. Би бол хулгайч аваад бууна зүгээр. За. Тэгээд гангийн санал. Би бол энэ тойрогт би зүгээр ганг Төөгөө. Цагдаа байж бол Тэгээ намайг алаад бүтэлгүйтлээ шүү дээ тий та хоёр бол. Хэзээ. Чамайг алаагүй шүү. Тэгээ намайг алаад одоо дараагийн хэрвээ одоо Мөнхүүшийг хасчвал чи дараагийн ээлжинд бид гураас хэнийг нь алах юм? Яг дараа би зүгээр чин үнэндээ ярьж байгаа. Би яг энэ коронагоос гэрээр битгий гар гээд яг гараагүй байгаа чин үнэнч иргэн яг байж л. Би бол иргэн хүн шүү. Нээрээ Ган ах цагдаа биш шүү. Тулгаан ахаа та буруу хүндээ итгээд шүү нээрээ гэсэн. Цагдаа хоёр цагдаа хоёулаа. Яг би яа тэгвэл яг зүгээр ийм мөнхөө шиг би аваа бууч заа. Чи өөрөө нотолж чадахгүй байгаа байхгүй мөнхөн шээ. Үгүй би гол нь иргэн намайг асуусан чинь мөн гэсэн гэдэг Ган ах цаа. Тэгээ би арай Ган ахыг би биш ээ гэдэг байгаа байхгүй да. Хамт нэрээрээ яая. Тэгвэл юу? За эхлээд тэгвэл ингэж хэлэх үү. Энэ хоёр цагдаагийнхаа нэгийг гаргачихвал яа юм? Хануу энэ хоёр цагдаа юм бол Ханууг нэг гаргаад үзэх үү хэдүүлээ. Эсвэл Гангыг ч юм уу? Би гарчих юм бол ой ой за юу. Би гарчих юм бол нэг цагдаагаа одоо унах чинь штэ. Тэгэнгүүт унтангуут Нөгөөх нь нухаж цагдаагаа тухай нөгөөд нь нухчих байхгүй. Харин тий, тэгэхээр болохгүй. Зүгээр би эмчлэе хэрвээ яг үнэхээр тийм байвал би та хоёрын аль нэгийг чинь хацан үлдсэн нэгийг чинь эмчлэе за юу. Чи зөрчүүл. Чи зөрчүүл яах юм? Би бол одоо хэдүүлээ нэгийг нь хасаад үлдсэн нэгийг нь би эмчлэе гэдэг байхгүй юу? Тодорхой байсан дээр гэдэг. За тэгвэл эмчийг чамайг алаа хэдүүл яах юм? Намайг та нар яаж алах юм угаасаа? Би угаасаа эмч юм чинь. Сайн намайг тийм ээ. алсан байна. Би өөрийгөө эмчиллээ. Сая Гэхдээ тэгвэл чи өөрийгөө эмчилдэг тэгсэн чинь намайг алчихсан зөрчүүл яах юм? Аа хэрвээ намайг алчвал тэгэл ойлгомжтой шүү дээ. Би бол хоёр аль үлднийг чи эмчлэх юм дээр өгнөө саналаа. А цагдаа зөрөөд намайг алвал би үхнэ. Тэгэхээр ойлгомжтой шүү дээ хэн байх нь. Тэгэхээр тэр доор байгаа тэр нэг potato man л байх гэдэг шүү дээ. За би байр суурь дээр хатуу зогсноо. За саналаа оръё. Хэн дээр санал мөнхөн шиг эхлээд аваа ирчээ. Эхлээд мөнхөн шиг аваа ирчээ. За. Би удахгүй юмд авагдах гээд байна штэ. За мөнхөн шиг өөрийгөө өмгөөлөх 30 секунд явчих. Сайхан. Мөнхөн шиг ална шүү. Мөнхөн шиг алч алч. Ямар ч утгагүй юм дээр алах гээд штэ та нар. Яг нэг өмгөөл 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 өмгөөл. Чи видео миний Тийм малгаа. Ээж чинь чамайг Би бол ядаж Ган ахыг аваад байна уу? Би яаж Ган ахтай хамт санал болгоомоор байна. Би зүг зүгээр тайч. Чи шүн асуусан. За мөнхөш Ган хоёр дээр саналаар Ган мөнхөш дээр. Мөнхөш дээр гараа өргөж байна. За Ганга дээр юм байгаа мó? Ганга өөрөө байгаа шагаа тийм ээ. Ганга дээр одоо мөнхөш л байгаа юм. Тэгэхээр мөнхөш хасагдаж байна тий. За ойлгомжтой. За мөнхөш хасагдаад ингээд яллаа хоёр цагдаа нь яллаа. Ээ Иргэд бас яллаа. Эмч яллаа. Мөнхөш хулгайч байсан биз дээ. Тий. Аа нэг нь Даби мөнхөш өөр байсан юм уу тий. Даби Хоёр хоёр Сая өнгөрсөн Гангыг алаач ээ. Тэр яагаад намайг алж байгаа юм та нар? Та над руу дайраад ирсэн чи. Мангар байгаа. Өглөө Аа нөгөө буцаад ороод ирээрэй. Би mute-ийг болилцсон шүү. Жөө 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 гэнэ. Гангыг л алах хэрэгтэй байсан байхгүй та хоёр тэнэг. Ганга манай видео Хэрвээ сая Гангыг хасвал чи хэнийг алах вэ? Ханууг алах байсан уу намайг алах байсан уу? Энэ мөхөөс чаас тэр Дулааг яах гэж алж байгаа юм? Яа тий Дулааг би цагдаа Яг хэрэггүй хүн алж байгаа. Чи миний энэ Хану ахыг алъя гэж чи тэгээд бодлоо. Хануу Хануу л ер нь бол яг та хоёрыг асуусан шүү дээ. Яг та хоёрыг онсон Хануу байхгүй. Ажлын Хануу гээд ярихын Ганга хийсэн. Хануу сайтай байсан юм уу тий? Хануу аягүй оролцоотой байсан. Ханууг энэ хүмүүс яг бодоо ур чадвар үнэхээр муу байна л даа. Инээдээр найруулсан. Comedy Lab..